Өгтөн ирж өдөн өнгөрөх он цагийн учрал дүүрэн шаргал хуудас хүмүүн бидний сэтгэлийг туучин мэлмийн өмнө урсан байна. Дөрвөн өөрөнг солон утга чимэн эрэх дөрвөн цагийн удирал тэнгэр заяат Монгол төмөнд газар шоронд мөн цогцлосон бидний амны гişиг аз хиймэр үлээ. Домог шаштрын хуудаснаа дуурсан тод бижээстэ үлдсэн заг байдрын хүрэн бэлчэр хонгор нутгийн хоймор болсон жаргалант нутагт зуншлаг зүйргүй сайхан болж байна. Хоёр хан айн нутаг хүрэн тэнхэн найган химээсэн эртний уртын дууны шүлэг санаанд дууна. Ай танг нь мэдхгүй атал хааныг тэгээс олж үзсэн шүлгийн мөртүүд чухам ээмэл. Өвсөн найгалдсан хүрэнцэн нутгийн сайхан төрсөн хүн зохиогоо байх та гэлтэй. Газрын холоос цайлалдсан ганган цагаан хот байна. Ганцхан насанд заяасан миний нутгийн бараа юу? Харин хүн бүхний мэдэх энэ дуу миний үеийнхний нутаг усан санам мөрөөдөх сэтгэлийн дуулал болон хадгадж хаад ус нутагтан ирэх үрийдэл улсын говья жүжигчин банзарч агсны эремэг сайхан хоолоогоор ханган дуулах нь сонсогдох шиг санагдана. Дууны мөр бадаганд амьлах сумын төвийн цомхон барилгуудын танил төрх цайлдсан харагдах нь домогт могоон хөндийн их эрдэн толгойн урдар 50 адуутын амны харалдаах ногоон довцох хавас хэлмүй. Эндээс бөөн цөөнөр гал болсон уяачтын галуудын гандамл цагаан сүүл үеийн хараа улаам тод ягаан шарынгийн шинхэн сонхон асар майхнууд. Хүм мал машин техник хэсгүүлгээрэн хүрэн бухтын ар сумын төвийн наадтайха ногоорн харагдах цээл аманд багшрам багшрам байрлцгаас нь аргагүй л дэлгэр баян их наадмын хурд хүч шалгах торгон мөч ойртох төгснэ гэржилэн айн замд альжаан явсан биднийг хэн хүнгүй сэргэн баясгаж сониуч сэтгэлийг хөдөлгөн. Энхүү баян хонгор аймгийн жаргалант сум үүсэн байгуулагдсны түүхт 70 жилийн он баяр наадам баярын хурал хүндэтгэлийн концертоор эхэлсэн юм. Хонгорамгийн жаргалант үүсэн байгуулагдсны түүхэд 70 жилийн ойн баярын хурлын үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болсон байна. Ингээд хүндэт зочдын цөөлтөө зочид төлөөлөгчдийн нэрсийг та бүхэнд сонирдуулъя. Жаргалант сумын эрдэнэ хурлын дарга дээ мөнгө жаргал. Жаргалант сумын засаг дарга Нанза. Жаргалант сумын эцэг даргын хамгийн гадрын дарга Гандрук. Баян хонгор аймгийн эрдэнэ хурлын дарга Гэ Бат жаргал. Таны хүндэтгэлийн зөвлөлд орж байна. Улаан Батөр хотын нутгийн зөвлөлийн дарга Цээ Чандаг бол. Баян хонгор аймгийн нутгийн зөвлөлийн дарга Дээ Ундмаа. Дагнуур хотын нутгийн зөвлөлийн дарга Бэ Цогцбаатар. Дагнуур хотын нутгийн зөвлөлийн дарга Цээ Чулуун бол. Улаан Батөр хотын нутгийн зөвлөлийн гишүүн Дээ Оюнхүү. Улаан Батөр хотын нутгийн зөвлөлийн гишүүн Чэ Бунцэг. Баян хонгор аймгийн сай батчин Өө Мэндэл. Жаргалант сумын засаг даргын орлогч Ган Жаргал. За ингээд хэд тутсан хүндэт зочдыг Жаргалант сумын үйлс байгуулагчны төвд 70 жилийн ойн баярын хүндэтгэлийн зөвлөлд өрн залж байна. Хурлын дарга Дайныг мөнгө жаргал хэлийг өрн залж байна. Хүндэт зочид төлөөлөгчдөө, хадагтай ноёдоо, Их Монгол Улс байгуулагдсны 806 ардын амьсгалын 91 жил жаргалтай нэлгэл жаргалант нутаг үүсгэн байгуулагдсны 70 жилийн ой баярын мэндийг иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд уй уйын төлөөлөгчдийн нэрийн өмнөөс өргөн дэвшүүлж байна.
Эрхэм хүндэд зочд төлөөлөгчдөө эрхэм хүндэд наадамчдаа та бүхэнхээ цөмөн амгалан айлтгаж их Монгол улс байгуулагдсны 1806 түүхт ардын олзголын 91 төрлөг сум үүсэн байгуулагдсны 70 жилийн ойн эндийг дэвшүүлж сайн сайхан бүхнийг үсэн өрөөе. Он цагийн нувчаа хилээж хөгжил дэвшил хувьсан өөрчлөлтийг өвөрлөж өдгөө 70 жилийн ойг тэмдэглэж буй жаргалан сум өвөл найрамд Монгол улсын баг хурлын гэргүүлэгчдийн 1942 оны 3-р сарын 31-ний өдрийн 17-р тогтоолоор 8 багтаагаар зохион байгуулагдаж сумын төвөн ялангай уулын ард хүндэн болог гэдэг газар буюу манай 3-р багийн төвд байршиж 583 өрөг 1914 хүн амтай 75900 холгоо малтай байгуулагдаж байжээ. Бүтэн сан болон тавхандаа сум жаргалан сум байгуулагдсныхаа 70 жилийн ойн баярын мэндийг хүргэж энэ хорвоог хамгийн сайн сайхан бүхнийг бүсээ ярилж өчлөж байгаа хүлээж байна. Төрсөн нутгийнхаа ойг тэмдэглэлийн ажилд хэрэгцээ үзүүлж гар бие сэтгэл санаагаар дэмжсэн нутгаа гэсэн сэтгэлтэй энэ нутгийг төрж өссөн энд ажиллаж амьдарч байсан одоогор Улаанбаатар хотод амьдарч байгаа гон олондоо талархал илэрхийлье. За нутаг бол одоо тэр үед одоо энэ нутагтаа би хэрэгтэй гэхдээ одоо замд сайхан одоо шиврээ бороо орж нэлх ногооны өнгөр нутаг орон маань их сайхан одоо ухтаж зон олон маань нэг сайхан нутгийн зон олон маань сайхан ухтаж авсан нутгаасаа асууга одоо бий болоод бид бүгдээр одоо баяртайгаа хэлэх тэтгэж байна. Сумынхан одоо өдөрлөлт баяр наад маань сайн зохион байгуулж хурсан олондоо амар төвшин сайхан наадхыг үсэн ерөөё. Эрхэм хүндэт жаргалчудаа та бүхэн хамар олондоо мэдчилье. Энэ утгаар өөрөө фантастик танилцуулъя. Барин цаон настай ажилтан бүрийн дуршлаг хоёр энэ хамгийн дарпэт комитет үүсгэж та бүхэн удаа хүлээж авч ажиллахад та бүхэн дэмжиж тусалж та бүхэн багшилж та бүхэн намайг хааж оруулж та бүхэн намайг хөтлөж анхны алтандар уусан ажлын алтандар анхны алтандар уусан учраас баяр юм дахтар энэ зөвшөлтөнд та бүхэн хүндгэл өргөө хүлээж юм аа. Ийм учраас энэ зөвшөлтөд хадгалгүй юм бол жаахан сумын үчирсэн сайхан нутаг үний чудаг сайхан хөдөлмөрч хардаг юм уу? Та бүхэн миний сэтгэл хардаг учраас миний ажил дээр сум хуцаа 67 жил урлаж гисэн мартагддаг учраас энэнийг бас дорчлуулж та бүхэнд хэлэх гэж бодсон юм аа. Энэнийг би хэлэхдээ энэ Монгол чуудын хүндэтгэл өгдөг хөрөнгө зург ийм хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Чингис хаан түүний Түстүк Ашхотрийн хөрөг ихэмчлэгийн зөвлөлийн дор өөрийнхөө бодол санж явуулгын юм хэлэх шаардлага тавьсан. Ийм болцоо үүсгэсэн. Та бүхэн баярлалаа. Энийг одоо ийм учраас энэ болцоог ашиглаад өөрийнхөө хэлэх юмнуудыг энэ дээр бичсэн. Энийг одоо би ушааж яах вэ? Одоо энийг ард үзэг энийг дэвэл. Хоёр дахь удаа би энэ нутгийн зөвлөлийн алдаа төсөөх одоо хатуур жилтэй байсан. Тэр нь бас хэцүү юм. Хоёрхан өвчөөхөн хандиг ойш 3 дугаар өөрийн хамтдээсний 2 номнаас номын жижиг башуурыг бас кредит жигийг өгч байна.
үндсэн ихэр дарнаасан миний нутаг сайхан. Үүлсэн задал өгөлтөр шипсэн нутагийн минь тэнгэр хэнүн сайхан. Хадагаан дэлгэн минь амэтрин залгсан миний нутгийн салхин сайхан. Хамаг эрттэй гамтасан үгцэн хан. Миний гомбэр хүрцэн ирсэн хүндэд ярганчуудаа. Бидний үрдэр хүнийн ол хүрцэн ирсэн эрхэм хүндэд ноид хадагтанараа. Зочид төлөөлөгчдөө эрхэмсэг болон хүүгэл болчуудаа. Зав үгэндээгийн Эхмонголус байгуулагдсаны 806. Улс өвсгөлийн 91 жилийн ой. Баян Хонгор аймгийн жаргалсан хүүсэн байгуулагдсаны түүхт 7 жилийн ой баярын мэндийг өргөж байна. Сүмбэн газар эрхний намаг тамирчин хязаа. Сүрэн өрхний мэл толгой. Солонгод атсан могон хөндий. Зүг тусхийн сэтгэл баяр ардууч. Усгал миний мэрэл цаагтхын сэж бахархалаар өгшөж өөрийн эрхгүй анисгал ахурлаж баярын шээл тодруулж унхан нутгийн хан дэнж дээр хурн чуудаад байна жаргалант чуудаа.
Олон сум өөсөн байгуулагдсны 70 жилийн өн баяр наадмын үйл ажиллагаа нээлтийг тэмдэглэе. Монголын ард түмний дэлхийд гайхах соёлын үнэт өв 93 наадам инко хэллээ. Их Монгол Улс байгуулагдсны 806 Түүхт ардын хувьсгалын 91 Сум Үүсэн байгуулагдсны 70 жилийн өн баяр наадмыг хамтдаа сайхан тэмдэглэхийг наадамчин олондоо хандан уриалж байна. Эрхэм хүндэт бөхчүүдийн гараа шаваа нуран яран даана мэхэн даавстай даваа олон бол байх болдугай. Эрхэм хүндэт уяаштын уйсан хүлгэн хурдан унсан хүүхтэн цовоо уралт бүрдээн айрг авахын учирлыг билэгдээ. Эрхэм хүндэт харваачтын уухайд нь хүмүүний сэтгэл уйсах ухааны ур харааны хол биеийн гүч сорж тавьсан сум бүхэн ончтой байгаа. Эрхэм хүндэт наадамчтай могоо хүндийн баян байна, байдраг нутаг өнгөтэй байна, баяр цэнгэл өргөн байна, баясаг цэнгэлийн дээд баяр наадам сайхан болохын ёроолыг хүргэе. Наран мурхтүгээс зөөлөн салхиг сэвэлж нар хурд ихсэрсэн баяр наадам найртай сайхан эхлэж байна. Наадамчин олны үлми батурш болтугай сайхан наадахаагарай. Тэнгэр заяатай монголчуудын тесэн ядан хүлээх нутаг усны түүхт 70 жилийн ой Эрвиран гайхуулан шагширах хүчит бөхчүүдийн барил данаар эхэлсэн. Нутаг уснаас нь төрөн гарсан улсын цолтноос хуулаад залуу бөхчүүд олон төмний баяр цэнгэлээр хүчээн сэлбэн зүлэг ногоон дэвжээнийн гарч наадамчин олноон уран гайхамшигтэмэх урд сайхан барил данаараа гайхуулсан юм. Байгаль их нас насны мөрдийг гараан зурхаагаас эргэх бүрд бүхийн даваа зүлэг ногоон дэвжээнийн эргэх бүрд хур нараан тохируулсан нь юу та гайхалтай. Үнэхээр нутгийн наадамд хол ойрын олон олон зочид гээд сайхан сэтгэл өөрлөн ирсэн бахархмаараа. Маш сайхан байна. Миний нутаг одоо 70 жилийнхаа гэж байна. Дээрэсний ардын хувьсгалын 91 жил их Монгол Улс байгуулагдсан 806 жил байгаа. Маш өргөн дэлгэр нэг энэ хангаан бүсийн их урдтай цуг гэж байгаа учраас маш өргөн дэлгэр сайхан болж байна. Миний нутгийн өнгөн нүхт сайхан бороо устай, сайхан ногоотой, сайхан наадам болж байна. Уугаа сайхан байна. Баяр наадам сайхан болж өнгөрч байна. Нар хурд хэсгэрсэн сайхан наадам болж байна. Хаанаас ирж наадам болж байна? Хүн Төв аймгийн Жаргалантаас ирж. Энэ нутгийн 2 дугаар авгийн болоос. Энэ нутаг дайрал энэ наадам үзээ сайхан байна. Хөөхтэй дангталсан. Наадам чи олон даандаж үү? Наадам чи олон даандаж та. Сайхан наадараа л хэлээ та. Морин хурдан бүхэн бяртай болтугай дээрээ. Аа үнэхээр гоё байна. Би энэ сумын уугуул иргэн юм аа. Миний нэр Хорсон гэдэг юм аа. Тэгэхээр би энэ унсан газар угаасан ус энэ жаргалын сумынхаа 70 жилийн ойд хөрөлсөн ирээд ирсэнд ирээд энэ жаргалын сумын зон олонтой сэтгэлээ хаваалцсан сайн муугаа ярилцсан үе тэнгийнхэн болон өвгдээ төстэй уулзж өчөрч ингэж байгаа асуудалт би үнэхээр сайхан байна. За ингээд би энэ шавшааныг тохиолдуулан би энэ сумынхаа зон олонд бүх хүмүүс даз жаргал сайн сайхан бүхний хүсн өрөөж морин хурдан бүхн хүчтэй номон мэрэгэн байх болтой болтугай сайхан наадлагаараа гэж юм гэж өрөөдөө. Та бүгдийн сайхан наадаараа та бүгдний эрүүлэн урт удаан наслаж аз жаргалтай сайхан амьдарцгаагаарай.
гэж ярьё. Энэ өдөр нар хор тэгшилсэн, тэгширсэн үнэхээр сайхан өдөр байлаа. Наадамчин олон маань ч гэсэн их өндөр сэтгэлтэй ирсэн байгаад бид бүхэн ч гэсэн баяртай байна. За баярлалаа. Та нарчсан. Сумынхаа бид ард түмэнд баярын мэнд хүргэе. Жилийн наадамд газар хөдлөснөөс үеэрчээд шандас төлгөө сохоор хүрэлцэн ирсэн байх юм. Жилийн наадам ер нь онцлог юу вэ? Миний бодлоор бол манай сумын 70 жилийн ойд газар газрын уяачид уртан сайхан мөрдөө авчирч хүчит бөхшүүл цуглуулж их дэлгэр сайхан цагаагаар бороо хурд тгширсэн маш сайхан наадам болчихноо. Энэ наадамд хүрэлцэн ирж оролцож байгаа би баяртай байна. За хурдан мөрөө ер нь бүх хоёр хэр болчихно. Аа сайхан болчихноо. Бүх зүйл өргөн дэлгэр маш сайхан болчихно. За наадамч одоо хандаж байгаа энэ сумынхаан 70 жилийн ойг энэ өргөн дэлгэр сайхан хөтлөж байгаа. Энэ ирчээр хэжүүдээ ажил үйлсэн өөд бүгд эрүүлэн саруу сайхан байх болтугай гэж. Мөн энэхүү баяр наадамд нутаг усныхаа бүхэн өөхтөөхийг бичилдэж явсан Ахмад Буурай бөхчүүд маань энэхүү баяр наадамдан хүчит лан сорж уран бүхэн уралдуулан барилдсан нь энэхүү 70 жилийн ойн баяр наадмын бас нэгэн чимэг нь болсон юм аа. Баян хонгор аймгийн төвхөд 70 жилийн ойн баяр наадам өргөн дэлгэр сайхан болж Жаргалант сумын ард түмэн 2 өдрийн турш дуурсхийн цэнгэр хөндөдөн хурдан хүлгийн тоосонд дарагдаж хиймрүүн сэргэн нартай хуртай сайхан наадлаа. Гинго цангинсэн хурдан морд ин уралдаан гинго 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 талын хайрах шигшигдтэл хааныг толгойг тасартал давхих дөрвөн хөлт газрын цав өмнө туурайд хурдан хөлөг мөрдийн гэгэн тоосонд дарагдлаа. Сайхан уу? Сайн. Аль нутгаас ирж наадамд оролцсон? Хөмбөрөөс ирлээ. Хин гэж хүний? Ямар өгшлээд? А энэ дорнтын хүлэн бүр өгшлөлтэй. Тэгээ эзэнээ тийх юм аа нутг төр сахаас хаас авах юм аа нутгийнхаа нэг хаас авсан. Надны өвөл бүсийн наадамда хамаа үзүүлсэн. Өрөө. Сайн сууна даавар төгсөн. Хитэн насны морьтой ярив. 3 насны морьтой ирсэн. За энэ наадамд морь нь хитээр уралдав. Хинас төрөөсөө ёлоо ирлээ. За. Энэ наадмын үнхээр вэ? Наадамч олон таандаж юу гэж хэлэх вэ? Оо, наадамч олон доо сайхан наадцгаа арай л гэж хэлээ да. Баяугар мөмгөрөө. Замаар хэдэр урдлаа? Дөрвдөр лээ. За, урд нь аймаг сумдын наадмаар ер нь хэдэр урдж ямар амжилт үзүүлж байна? Ба, энэ жил аймагт 3 ус юм аа. Нотны сумд нэг дөрвс. Ямар хөшлөө атав? Оо, энэ нутаг атав, өөр унга атав. Уяа сайдгыг нь хин гэдэг уяа. Оо, би өөр ус юм аа. За сайхан надж нөө аа гэсэн байсан байх алдар мэдээ. Оо баян онгор аймаг гүмбүр сонс ирсэн. Алдар алтар чирөө. За морь хэдэр тэх үү? Оо төрөл. Урд нь өрөө аймаг сумдын наадмаар хэдэр уралдаж байна? Наасаа юу аймагтаа төрөлөө сумдаа төрөлөө. Уяа тэр үгний юу хин тарав. Оо өөрөө л. Өөрөө тарав үү те. Энэ наадам хэдэн насны морь таарав? Оо нэг өрөө тэлээс. Нэг өрөө тэгээд. Өрөө төрөллөө. Сайхан наадам болчихно. Оо, бөмбөрөөс, баян гарын бөмбөр самаас ирж наадчих нь оо. Ган хүлэг. Морь хидээр урдлаа. Хоёрлоо хам үзүүтэл. Хам үзэн тахлаа. Морь өгчлээ л үү? Оо, энэ Сүхбаатар аймгийн асхат яа таана. Аймаг сумдын наадам төрөл төрөлжил ер нь хидээр урдж ямар амжилт үзүүлж байна? Аа, ер нь битүү бат авсан. Аа, энэ. Энэ наадам хэдэн насны морьтой урдж байна? За энэ чинь одоо 100 гар 100 нилийн гар аттал оролтлоо та. За энэ наадамд хэдэн насны морь сав? Оо нэг үрэтэ ирсэн хэд. Ерөөсөө нэг үрэтэ ирэл. Оо амжилттай сайхан наадалч. А би энэ голын хөндлөлтөд тэгээд их мөр ам үзүүцсэн. Тэгээд сая язал өөр тавар төглөө та.
Тэг сайхан байна. Хоёр ад байр гэдэлээ. Хаанх ямар хөшлөл яа? За энэ миний саарл үрэ. Тогруугийн л хөшлөл таа дуда. Тогруугийн тав туй. Гэ зал үрэ тий. Хэд нэг гэдэг бодлыг унага адуу. Хин гэдэг үний адуу. Аа миний унага адуу. Чулуун батхын нэр дээр морцоо. Аа. Гуравт орлоо. За ямар хөшлөл яа адуу? Оо миний унага адуу юм. Урд нь 8 сумын наадмаар юу гэдэг вэ? За сумдаа хоёр төрүүлээд ирж байгаа энэ жил. Дааган даанад нь 2-3 орсон. 6-7 дахь аригч энэ. Баянгар аймгийн Жаргал сумын унган хөөхт байна да. Энэ хөөр гэж хүм байна. Аамиг алдар байсан. За 70 жил өөр хитнас нэртэй ирж оролцсон. Их морны юмэр сайхан атлуу, сайхан урдын буян гуудараа их мор 42 төр ирлээ. А жоро ондомөр, миний ондомөр, гөхшмөр энэ жил 22-т аман гүдүүдлээ. Тэгээд сэтгэл сайхан байна. Энд дэс наадмын ус ихсэн байна. Тэгээд газар газараас алтарт үеч дээ. Аа ирсэн мэн, ирсэн. Олон олон ус ирсэн. Заа унаш. Энэ манай аапаага. Тэ мөрдө үйлж дээ. Ер нь тэгээд ер нь хэр болон ер нь хэр өрсөлдөнтэй. Аа наад ум айхтар болж байна. Том наад ум гэдэг чинь том байдаг юм байна. Тэ. Ер нь зохион байгуулалт хэр вэ? Тэ. Зохион байгуулалт сайхан байна уу? Сайхан байна. Сайхан баярлж байна. Мөрд их сайхан уйлаа гэсэн чинь заа даг яг оройхон зуншлаг ус учраас яг дутуухан байгаа юм болоо. Санцсан төрсөнгүй. Гэхдээ сайхан наадам болж байна. Том наадам болж байна. Том наадам болж байна. Яах юм бэ? Сайхан баярлалаа. Утлах гоё наадлаа хаа. Тий. Ер нь мордор даймиг сумдын наадмаар ер нь төрөө төрөөчл ер нь хитээр хурдлж. Хурдлж ээ. Ламын гээд явсан мөр юм. Ламын гээд дайшиг наадам. Гур болж байна. Тийм мөр угаан. Тэгээд одоо нас жоох явцсан 22 төмөр 2 дээр ирж байна гэсэн. За хин гэдэг үг л унаж хурдлал. Аа миний байд утхан бол гэж энэ урдлууллаа. Ингээд сайхан наадлаа гоо тий. Наад мөнгө юу хэрэг? Аа ярих юм болох. Наадам бол. Ерөөсөөл олон газар хурдан боё ирэхээр наадам гоё урд нь шүү дээ. Миний дүү тийм л бай. Наадам ч олонд хандаж хэлдэг. Гавн баярлалаа гэж хэлдэг. Би бол сумын алдар туяач. Миний хөө аймгийн алдар туяач. Тэгээ яг уу нэр хорон бодоо сайхан л байна. Сайхан наадам бол гэвэл сайхан л байна. Наадам ч олон. Тийм наадам ч олон баярын мэнд төрвийн сайхан байна. Тийм ээ. За тийм ээ. За. Уртнаас лаад наадам үтсэн бүх ард мөн, байдрын ард мөн. Тэгээ бүх нийт дорлцсон бүх баяртай гэж хэлээ. Сайн сайхны хүсэн ирвэй дээ яхан одоо над шиг өндөр наслаад морьёо сайхан яваараа л гэж хүсэн ирвэхөөс. Төшөө яах вэ тийм ээ. Айргийн мордод цол хурдан дуудуулахаар тойрон хурсан наадамчдын үдэг хужирлан жолоо юугаан сунган амгаа шилгээх нь багталтай. Ёстойл тангадын галсан найрагч хэлснээр ийм сайхан наадмыг үзсэн улаан наран уулын цагур жаргахаа мартан талимаарн байна. Наадамчин олны сэтгэл сүйдэл холгож ширгвэхийг умартан хурдан хүлгийн нуруунд дэрвж яваа хүүхдийн сэтгэл шиг энэ хоногуудад хөөрч байлаа. Жаргалант сумыг 1942 оны улсын баг хурлын тогтоолоор байгуулж байлаа. Ийм байгуулагдсан Жаргалант сум идүүгээ дэлхийн ээжийн сэтгэлийн бүтээлгэлтэй хурусан жигдэрч цэцэг ногоо халиурсан энэ сайхан өдрүүдэд хийж байгуулж бүтээн босгосон их амжилтаар 70 жилийн ойн баяраа өгч байна. Идүүгийн Жаргалант нутаг Монгол зон олны оршин байсан эртний улсуудын төв хэсэг бөгөөд Монгол аймаг ханилгуудын үед 8 аймгийг хиллсэн нутаг байсан гэдэг.
Hangan сардгаас их аван Монгол эх орны хон хүйг нэгтгэн алсад урсах байдраг голын хоёр эргэн эмчсэн зөөлөн ногоон зүлгээр нь нутгийн зон олны мал сүрэг цагийн цагт идэшин унутглаж 100 зуун жил цэнгэлийн манлаг эдэлжэр байна. Өгөн ногооны үнээр хан тэнгэрийн хаяа хатад улсын өрөөгөр хөхрөн үнээр таад мөрөнгөн энтэй байдраг гол үдсгэлэнд байгалыг улам чимэн эхэл омголон эргэн цөглөн хайл мэлтэлсэн. Жаргалант сумын тухай ярихдаа Монгол улсын генофондын нэг байдаргүй үлдрийн хонин сүргийн тухай ярихгүй өнгөрч болохгүй нэ. Үйлдвэрийг 1983 онд бий болгож, урд ноост чанараар сайнын шилж өөр хооронд нь үржүүлэх селекцийн аргыг хэрэгэлсэн. Байдар хоньны ноос торгомсог гялтсан цагаан өнгөтэй, урд нь 35 см хүрдэг болохоор хамгийн урд ноостой гэдгээрэн дэлхийд үнэлэгддэг юм аа. 70 онд нэгдэл станц хоёр нийлж тэгээ сангийн аж ахуй болгож энэ хоньон нэгдлийн хонтой шинэ амьдрал нэгдэл гэж байсан төрний хонтой хамтруулаад дотроос нь одоо шилийн сонгох замаар чамаар нэртэй энэ хоньыг үржүүлсэн. За энэ хоньны одоо цаашд нь эдийн засгийн үзүүлэлтийн дээшлэл утга зорилгоор одоо тодорхой зорилтууд усаас эвшүүлэлт тавьсан. Энэ зорилттой биелүүлэх үднээс одоо сангийн аж ахуй болгоё гэдэг ийм саналыг засгийн газар төв хороонд оруулж энэ байдрыг хоньёг одоо энд чамаар хоньёг чамаар хоньны сангийн аж ахуй болгож цааш нь үржүүлье гэдэг ийм сайд нарын зөвлөлийн тогтоол гасан. 1980 оноос хойш дандаа энэ байдрыг хоньёор талгарийн бүс хангаан бүсийн хоньны хэлтүүлэгчээр нь эндээс бид хэлтүүлэгч боож бол зарладаг. Хангадаг. Энэ чанараараа сангийн аж ахуй их өндөр орлого олсон. Ингээд 1983 оноос сангийн аж ахуй дандаа өндөр ашигтай азад сар байгаа зах зээл нийлсэн юм байна. Бид анхныхаа нутгийн үйлдвэрийн гин мондын гадагш нь гарахыг зөвшөөрдгөө байлаа тэр үед засаг. Цэвэр талбаат улсын бүрээ даас эсээр нэг 500 га төлөгийг авч үржүүлсэн. Одоо тэндний 3000 гаруй байдрыг хонь байж байна гэж байгаа. Хятадын өөртөө засах өөр Монгол орны өөртөө засах орны мужуудад бас 1500 гаад охин төлөг авсан тэмдвэржигдэж байна. Маш сайхан ашиг шимээ өгч байна. Ноос моос нь одоо маш сайн их сайхан үржигч байна гэж. Тэгээд энэ чинь Афганистан бас хэд хэдэн орнуудаас одоо хүсэл санал ирсэн байдаг. Байдрыг хоног чи худалдаж авъя гэж. Тэгээд тэр үед чинь одоо бас анхны нутгийнхаа үлтрийн гин фондыг гаргадгүйгээд засгийн газар нэг зөвшөөрдгөө байсан ийм одоо юут. Урсгал зөөлөн байдрыгэжийнхэн ус ар нугаалдаж, ургамал өвс нутгийнхаа шоронд хөрвөөж, унган насан тэр голын хөвөн өнгөрүүлсэн буурай настангууд маань нутг усаа магтан дулж, мэдхгүй нэгэнд нь үүх түүхэн хэлэн ярьж, мэдх нэгэнтэй нь хууж хөөрдөг уужуу бас буйн таныг юм. Манахны төвхөн бол манай гөхнөр бол хөлдөвтөрөө нэг урамдаж Монголын бухарамдаад хэсэгтэрээ урамдаж хэсдгийн. Яг хуулагаан татал яг урамдаад газар малтаад их шиг байдаг юм аа. Яг тэгжих нь харсан биш. Тэгээд байдгийн шиг бид нар яг тэнцэж мал маллаад ногоо нуур гөхнөрт бид нар өссөн усуд. Тэгээд тэр нуурт нь тэр алдсан сандаг Огнон гэж ахトゥ хоёр байсан. Тэр алдсан сандаг нь тийм сөрхий бяртай мундаг хүн байсан. Тэгээ морин дээрээс хүн шүүрээд тэр ихний донаа гэдэг сайхан кухныг шүүрээд авсарч өгч ирсэн. Угаа үрээсээ алдчихж ирсэн гэвэл тийм төөхт хэл юм гэсэн. Одоо тэгээд энэ нутагтайгаа зөв харьцаж энэ байгаль хамгаалах талаас нь хүн болгон иргэн болгон үзэж энэ алтны уурхаа муурхаа ийм юмнуудыг л одоо энэ баялгаан их хамгаалмаар байна. Манай энэ сумунд очиж одоо янз бүрийн ан амьтан, араатан зэгүүртэн бүх юмуд биш үү? Одоо сайхан нууртай, голтой, хангатай, тал хээртэй энэ давсан тал руугаа
Тэгээд одоо стандартын цагаан давастаа тэгээд энэ ч чин шохой шотодог барилгын одоо оохортой янз бүрийн одоо барилгын материал та тэгээд дээрэс нь одоо нүүрстэй алттай ингээд одоо сүүлийн үед энэ уул уурхай гэдэг энэ голын нэг шиг ухаад байдрын голын ширгээ мандлын голын ширгээд одоо ийм болоод байгаа. Тэгээд одоо янз бүрийн ган амтан бол манай энэ чих байсан шүү дээ. Тарг унаас хөсөөлөл би ч одоо энийг жалга ор тарахгүй болсон газрыг хэдэн жил хамгааллаа шүү дээ. Тэгээ маш их таргуулуулаас их өсөх юм байна. Нүүр жиргантай хойд салан. Юус алаа туссан алс нэхэн тарга байсан. Тэгээ нэг орон тооны бас байгаль хамгаалагч хэд нэг өнөөлөх тэмдэг хоёр өгчөөд ямар цалин хэсэх бас зүгээр тэгээ тэрийг хамгаалаад хотдох бас хамгаалаад ингээ нүүр жиргантай тэр хойд салаа мөнхийн одоо булагтай үйлдэнгүү байдаг. Тэгээ тэр булгийг хамгаалаад одоо тарга маш их өссөн. Одоо зөв хажуугаар нь хөнгөөл гараад явах дээрээс таахгүй. Ийм мичлэнгээр одоо байгалаа л их сайхан хамгаалж байна. Манай энэ чинь аргал, янгэр тэгвэл ерөөсөн хам болгон байсан юм байна. Тэгээ одоо аргал бол ерөөсөн дууссан. А сүүлийн үеийн нуурт нь хэдэн буугаа байна. Гахаа орж ирдэг болж ганцны гахаа. Нэг хэдэн хөдөр энэ завгийн модонд байдгийг тэр байгаа юм шиг байна. Тэгэл энэ бусад амьтан бол бас ховорж байна. Араатнаас одоо тэр чон их эвлэгшэж байгаа. Мөн одоо ерөөс бас эвлэгсэйд байгаа. Нохой цэрх гэдэг ийм л юмнууд л их эвлэгсэж байгаа. Аа тэгээ хөдөө орон нутгад ч одоо хамгийн гол асуудал энэ малчин ардны амьдрал дээрх анхаармаар л санагдах юм. Төрцгийн бодлогын дөрөв нэг жоохон даллах хэвэл сарагдаад байх юм ба. За одоо манай нутгийн ардны 70 жил болж байгаа учраас одоо бүгдээрээ нараа наашаа зүгэлж байгаа байх. Тэгээд төтгийн ардны мэд ажилт нь амжилт амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсэе ёо. Энхүү Баян Хонгор аймгийн Жаргалант сумын түүхт 70 жилийн өмн баяр наадмын хүчит бүхийн барилдаанд хүч чадал уран гайхамшигт мөхэн гайхуулан барилдсан өдөр чэрэг бүхчүүдээс олон төмнийхэн уухайн дундор аймгийн арслан Эрдэнэ хүүтрүүлж аймгийн арслан Энхүүд зүүрлэн наадмчин бол нам баясгасан. Хүчит бүхчүүд нь гэр бүрэн гайхуулсан, эрхийн мэрэгэн харваачт нь онч мэрэгэн ан гайхуулсан, Эрдэнэт хурдан гүлгүүд нь шандас шүрмсөн гайхуулсан Жаргалант сумын 70 жилийн ойн баяр наадам нутгийн зон олны жаргал цэнгэлээр дүүрэн байж, чулуун хүртэл торгоны хээшиг зөөлөн хөхүүлсэн наадамчтай ганц уг өндөлдсөн өндөлдсөөр нутгийн наадам өндөрлөө. Олно баясгаж төрүүлээ сэтгэлээ зовоолцохгүй дээ. Тоос нэг бош өндрөө. Яна төрүүлж санаа болдог гэж байлаа. Богоогт би одоо сайн шингэрсэн энэ нутагт бүгдүүд юм. Багийн хамтлаар ийж тоож үз чонмор харуулж ингэж явдаг байлаа. Миний багт төрсөн нутгийн шахуу нутагтаа. За өгөн хүндэт аймгийн насан дээ. Одоо яа дүндөө. Ба сайхан одлоо. Наадам шууданд. Ардын өсөлт. За баярлаа. Ингээд Жаргалант сумын 70 жилийн ойд хэлж барилдаж бас амжилтаа сайхан барилдаж үзүүлсэн дэх баяртай байна. За ингээд нийт Жаргалант сумын бас Монгол орондоо яар байгаа улсуудын Жаргалант сумынхаа 70 жилээр ирж сайхан баярлж байгаа бах. Тийм болохоор тэр нутгийн зон олонд 70 жилийн ойн баярын мэнд хүргэе. Тэгээ сайхан баярлаараа, сайхан наадараа, сайхан сураа гэж хүсэе ёо. За төрлөг сум уусан байгуулагдсан 70 жилийн түүхтөг Их Монгол Улс байгуулагдсан 1806 түүхт ардын хувьсгалын 91 жилийн ойн баяр наадамтай хамтдан тэмдэглэж баяр наадмын хөтөлбөрийн дагуу төлөвлөсөн ойн төрлөг сум байгуулагдсан Их ойн баяр наадам амжилттай болж өндөрлөж байна. Бидний энэхүү зохион байгуулсан наадам их өргөн дэлгэр болж газар газрын хурдан хөлгүүд, хүчит бөхчүүд, харваачд, наадамчин олон зоч төлөөлөгчд өргөн дэлгэр оролцож нар хорь төгсөрсөн ийм сайхан наадам болсонд зохион байгуулах комиссийн даргын хувьд сэтгэл өндөр байна. Тэгээ наадамчин олондоо зоч төлөөлөгчдөө нийт жаргалчууд нутгийн зон олондоо төрлөх сум уусан байгуулагдсны 70 жилийн ойн чин сэтгэлийн халуун мэндийг өргөн дэвшүүлж байна.
нутгийн зон олон нутгаан гэсэн жаш төлөөлөгчдийн буян заяаг нутгийн минь уул ус өргөж эвээх болтугай Баян Хонгор аймгийн Жаргалан сумын нийт иргэд амар амгалан хөгжлөн цэцгэлэн бадмаал болтугай гэж бэлгшээж байна. За нутгийн минь баяр наадам Монгол улсын нэг их хэсэг болсон Жаргалан нутгийн 70 жилийн баяр үнэхээр нар хурд ихсэрсэн сайхан наадам болж өндөрлөө. Нутгийн зан олон ч гэсэн энэ баяр наадмыг үнэхээр сайхан болж өндөрлөө гэж сэтгэл хангалуун байна. Миний хувьд бас Монгол улсын өнцөг улмаас ирсэн нутгийн зан олондоо чин сэтгэлийн халан баяр хүргэж та бүхэн минь төрлөх нутгатаа бухлан саатаж морилон ирсэн энд тун их баярлаж байна. Ингээ та бүхний минь заяа буян өргөлж өөдөө дээшэн дэвжиж байхын ёроолыг өргөн баяр наадмын үйл ажиллагаа маань сайхан болж өндөрлөө. За манай сум Ардын урсгалын 91 жилийн ов юу Жаргалан сум өөсөн байгуулагдсан 70 жилийн ам баяраа бид бас өдрийн цайныг харж 2021-нд одоо зохион байгуулъя явлаа. За баяр наадам бол үнэхээр одоо талтаас зоч төлөөлөгч ирсэн Хүчтэй сайхан хүчтнүүд нь ирсэн, хурдан хөлгүүд нь цугларсан нэгсэндээ 6 аймгийн 1000 гаруй одоо хөлөг хурдан хөлгүүд нь цугларч сайхан энэ өргөн талд нутагт одоо сайхан хурдтай сайхан байлаа. А мөн одоо хүчтэн хөлгөх нь улсын одоо гарцах батуул тэргүүндээ сайхан хүчтэн хөлгөөс одоо 128 бүхэлдлээ. Мөн ахмадуудын бүхэлд боллоо. Хүүхдийн одоо эдгэр насны залуучуудын гэсэн хоёр ангилалаар бүх юм барилдаа бас явууллаа. Өргөн дэлгэр сайхан болж байна. Намун дөлгөөн байдрагийн голоон найр наадамдаа дуулаа чээ нөхөд минь аяны шуудын цэнгэлдэх цуслан алсыг зорсон байдрагийн голоо. Байдраг голын хон хөвөнд өсөж төрсөн нутгийн зон олон та бүхний минь ажил үйлс нь өргөлж бүтэж, эрүүлэнх аз жаргал тай байж, юу сансан есөн хүсэлчин сэтгэлжилэн бүтхийн өлзөөтэй эрүүлийг өөдөөд нь өргөн дэвшүүлж, эрх жилийн наадмаар эргэн уулзахын ерөөл өргөё.